За, мэргэн онч байгээ. За, юу мэргэлж байна? Мөөц. Зөө. За, сайхан зусч гэнэ үү? Оо, сайхан зусч гэнэ үү? Сайхан зусч байна л да. За, манай нөгөө цэцэрлэгт хүрээлэн дээр байдаг нөгөө эмээтэй адилхан гэдэг эмээ манайд ирсэн байгаа. Аа, тэр үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр таны хөшөө хийцэн байсан, харсан уу эмээ? Юу гэнэ? Хачимтай зүүрлүүлж байт юм бэ. Одоо гэртээ нэг иймэрхүү хувцас хунартай суухгүй бол болохгүй байна, тийм ээ. Тийм байна хүүхэд, daarаад байна. Аа? Daarаад байна. Та ч одоо зуны эхэн сар гараад байхад. Өнөөдөр ч одоо зуны эхэн сарын шинийн 21 болсон байна шүү. Харин тийм ээ. Тэгж байхад одоо гэртээ нэг иймэрхүү л байхгүй бол энэ хэцүү бай, тий. Харин тийм ээ. Та ч одоо гिचнээ давхар юм өмссөн юм бэ? Гурав дээр удаа дандаа ноосон хувцас. Аа. Одоо өмнө насанд бараг ийм дулаахан зун үзэжээгүй та. Үгүй ээ. Би саяхан зуныхаа эчинд явчхаад ирлээ. За. Аа. Яа. Тэсгэлээ гэнэ. Одоо энэ өвлийн ичиг хийдэг байсан бол одоо зуны ичиг гэж хийхгүй бол болохгүй байна. Үнэхээр чамхаарахчгүй бараг тэрнтэй. Аа, балкон дээр гаргаад тавьчихад ирэн сайхан таарахаар байна. Яг үнэ өгчөө байна чи. За, хоёулаа тэгвэл миний хийж ирсэн зуны ичийг сонирхох уу? За, тэгье. Таны малгай залгай зохино гэж өстө ванилын юм аа. Үгүй ээ, эмээ одоо халуун зун байлаа гээд осгож өгөх гээд болохгүй, ингээд толгой шалдан болохоор daarаад ингээд дараад өмсөхгүй бол толгой daarаад байна хөөхөө. Яах вэ? Та яг ингэчвэл яг M&M шиг харагдаж шүү дээ. Тэгээ наадахаа тайлаад толгой нүцгэн явж байвал яг Big G шиг байна шүү дээ. Энэ амьдрал би халыг үзв. Эрхэмлэх олон нөхдийн сайн муу хоёр талыг үзв. Эрх чөлөө ташуурч элдв зүйлүүд алиж үзв. Энгийн Байшин дааман хүйтэн байдгаа юм ээ. Энэ төр засаг бараг паараа өгөхөөр болцорсон юм шүү. Болдогсон болж тэгмээр л. Амнаас бараг уур гарч ирсэн юм ээ. Харин тийм байна. За, эмээ дээр энэ зуны шинд чи харин. Сайхан яаж болсон юм шүү дээ аа? Алло. Залуу байхдаа ч эмээ бас махыг зооглож байсан биз? Оо, зооглодоггүй яг махнаас өөр юм иддэггүй байсан цаг юм чи. Аа. Зунд бол харин мах идэхгүй шүү дээ. Дан цагаан идэ. Одоо үе чинь өөр болсон шүү дээ эмээ. Зуны идэж хийдэг болсон. Баба. Э та янз юм байна да. Хүмүүс идэв юм аа. За. Аба. Яа, алаглаад янз юм байна да. За, энэ ч одоо шоргонд дүрж байгаа. Сонгинтойгоо. Энэ гургалдаа дааман сайхан байна. Жоохон өөртөө зөөлхөн юм байна. За. За, нэг явуулаад үз дээ та. Тэгээ юм. За дөө эмээ одоо цадаж байна дөө. Оо за. Яа, энэ хавирганы толгой молгой янз юм шүү. Энийг бол шууд ингэж идчихмээр. Халуун зуны. За. За. Энэ 3 дахь өдрийн 17 цагаас Торгууд Болдоогийн үнэгүй сугалааны тохирол явагдахаар боллоо. Тэрнээс өмнө амжиж тохиролдоо оролцохоор бол дээрх линкээр ороод утасны дугаараа бүртгүүлээрэй. Утасны дугаараа бүртгүүлэхээр чинь танд нэг мессеж ирнэ. За, тэр лүү ороод та тоогоо шалгачихна. За, ингээ бүртгүүлээд та боодог хожих эрхтэй болно. Нэг сайхан бүтэн хонь хожих эрхтэй болно. Сүлжээгүй газар интернет барьдаг Starlink хожих эрхтэй болно. Тэгээд энэ үнэгүй сайхан сугалаануудаа хамтарч ажиллаж байгаа Гранд сугалааныхаа хамт олонд маш их баярлалаа. Нээрээ нэг зарын чанартай юм хэлчихье. Соёлж мол дээр миний хоол гарахаа больсон байгаа шүү 4 сараас хойш. Баярлалаа. Торгуул Болдоотой хамтдаа сайхан зусж байгаа та бүхэндээ баярлалаа. Дараа дахин дэлгэр зунаар гоё бичлэгээр уулзацгаая.